Hi guys, энэ удаа өмчлөж байна. Өнөөдөр өмчлөөр юу гэвэл 5 KOF skin жигдэх байгаа guys. Өмнөх part ууд таалагдчихвэл like болон subscribe дараарай. Энэ бичлэгийг би үргэлжлүүлнэ гэж бодож байгаа. За, эхэллээ дээ. За, би ойлгомжтой мэдээж Chou KOF аавна. Chou нэг сайн тоглолтгүй болохоор guys, би сугарч магадгүй шүү guys. Тэгээд comment ээр юм бичээд аваа та нараа. Угаасаа Chou гоор суух шүү guys. За, манайхан бол Chou гээ KOF од авчлаа. Яа, өстө янз харагдаж байна да. За, эхэлсэн. За, хэдүүлээ safe тоглохыг хичээнэ guys. Тэгээд ягаад гэвэл сугарчих магадлалтай болохоор. За. Яа, энэ тав дундаас надад хамгийн их таалагдсан Goose шүү дээ. Би нөгөө нэг event дардаг хамгийн анхны episode байгаа guys. Тэн дээр би бүр Goose унчаасаа гэж бодоод, ёо, бүр амар гойсон тхөө. Гэтэл Chou KOF унсан юм да. Goose унсан бол би бүр мөтөнд үнэндээ баярлах байсан. За, тэгээ Наруто-гийн эсрэг Chou Iori Yagami үзгэндээ. Наруто Узумако, үгүй, Наруто Узумаки versus Iori Yagami. Аа, энэ гэхдээ өглөө. Алахгүй л ах л та би. За, далжигнах юм бол гэсэн чи бүр одоо энэ ороод ирлээ. За, зеркалч дөө. Safe гэжсэн дээр бах. За, энэ Наруто-той уучраа одоо нэг олчих юмсан. Ее, гүүс нь ороодсон. Нэг ончлоо. Fuck. Нэркалт мкалтад яад нэ. Йоо, энэ ямар бэлэн байж идэг дурак вэ? Йоо. За, тэнд манай гүүс жоохон gank лж ах шиг байна. Йоо, энэ харалтай skill effect. Oh my god, би ямар муухай алчваа. Хайрын flicker хой. Йоо, insert coin гээл effect animation гараал. Йоо, тэгэл Goose KOF авсан байсан бол би үнэндээ л их баярлах байсан юм. Йоо. Дараагийн KOF skin хизээ гарах бол тэр үед нь Goose KOF авна гэвэл би баг 2 жилийн дараа авах байлгүй те guys. Йоо, яаж 2 жил хүлээлээ guys. Тэрний орд өөр account хөтлөж явд юм уу? Тэгтээ би, ёо, хоолойч. Тэгтээ би энэ аккаунт дээр уг удаан тоглоё гэж бодож илээ л да. За, залчлаа дөө. За, одоо turtle авчих юм уу? Гүсюн. За. За, гэл turtle авч. Оо, хаяа бус аа. Оо, retribution дарч чаддгүй юмсгаа шүү дээ. За за, back лч, back лч, back лч, болчих. Болчих л т. Ульттай болсон. За, safe байжсэн дээр ах уу. Try hard юмнууд хийгээд яах вэ? Чи юу яг чи юу яг дам нэг рүү. Яа, тэнд хаяа босоод үзчихин да. Hello, орох хэрэгтэй байна. Орё, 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 орё. Манай Aurora байна. Стандад өгчих бах. Йоо, юу яаж ult block лч. За, болчих дөө, болчих, болчих. Би болчих. Ямар кэлин ямар нэг хэл асуудан дурак. За, ult болоогүй шүү guys. Йоо ёо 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 ёо. Яа, ямар муухай байна. За, ийшээ орвол алт юм болов уу, яа юм бол. Бродыг нөгөө аа е е е. Үе, яагаад юм шихгүй нэ? Йоо, миний kill, bro. Bro, наа чи миний kill. Ер нь ер нь унших гээд. Яа, Hayabusa, Hayabusa, Hayabusa. Hayabusa. Hayabusa бэж ёо. Ркалдат ёо. 50 өгшөн. Зүгээр орхиж штэ. Наа зүргээр орхиж штэ, ямар ядаргаатай. Are you оролдох me? Алуу, алуу, stun тцсан штэ наа чи. Let's go. За, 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 уушлаар болчих, болчих. Энэ Наруто ямар өнгөрцөн бэ? Өө. Чам зүгээр зодоод алчин штэ. Sky Piercer-тэй штэ. За, залаадглаа. Тэр Gusion-лоо нүг нь явчмаар ах юм. Тааж Gusion жоо хөгжцөө. Йоо, энэ өргөжлээ. За, та нар тэгээд бичлэгэн дээр like болон subscribe дараарай. Тэгээд энэ цуврал илүү хандлт аваад байвал би олон төрлийн collab skin үүдээр нөгөө тавлаар класс дарах болно. Тэгээд та нар минь like болон subscribe дараарай. Энэ гэхдээ Лукаси хоёроо ихээр нэг өөр form руу ордог штэ Наруто. Тэр нь өстөгөө юм тий. Юу амьдруулахгүй гиндэ. Тийш очиж алан да. Нийгэр улаан байна да. Нэг л зөвхөн. Nice. Оо, Hayabusa. Бонус нэм үү чи? Яа, мөгөөслээ. За. True state. За, Lord авах гээд байна. Манай Gusion хэр сайн retribution дарахгүй. Хөө, тэгсэн чи би хөө би Lord авнасаа. Retribution байгаагүй юм хта. Чи хөө. Чи хөө нэш та. Юу, юу вэ, манай Gusion хүцэн байсан юм уу? За, чи чи. Оо, тэнд base ийн зодод шүү дээ. Оо. Манай Guinevere base ийн зодоод дуусгачлаа, guys. Манайх ер нь хэцүүжсэн шүү дээ, guys. За, за. За, тэгээ энэ удаа имжлэг нүрээ дуслаа, guys. Өнөөдөр имжлэг таалагдсан бол like болоо subscribe дараарай, guys. Тэгээ bye.